Энэ хаврын чуулганаар нийгмийн даатгалын багц хуулийн төслийг хэлэлцэхээр төлөвлөж байгаа. Үүнтэй холбогдуулан хуулийн төслийг боловсруулж иргэдээс санал авч байна. Тэтгэвэр өвлөгддөг болох уу, даатгалд төлсөн шимтгэлийг хуримтлал болгож ашиглах боломж бий юу гэд олон асуудал хөндөгдөж байгаа юм а. За, улсын хурлын гишүүн, хүнс хөдөө аж ахуй, байгаль орчны байнгын орооны дарга Саран Чимэг Дундгуй аймгийн иргэдтэй уулзаж нийгмийн даатгалын багц хуулийн хэлэлцүүлэг хийлээ. Нийгмийн даатгалын тухай хууль батлагдаад 30 орчим жил болсон. Нийгмийн шаардлагаар энэ хуулийг шинжлэх хэрэгтэй болсныг тэрээр ярьсан юм а. Өнөөдөр дунджаар сая төгрөгийн цалинтай иргэн жилд 125 сая төгрөгийг нийгмийн даатгалд шимтгэл болгон төлдөг. Үүний 75 сая төгрөг нь тэтгэврийн санд орж байгаа юм а. Хүн бүрийн халааснаас гарч байгаа энэ мөнгийг шударгаар хуваарлахыг иргэд хүсэж байна. Тэтгэврийн даатгалын сан дээр аль аль нь 8.5 төлөх бах тийм нь 5.5-ийн ажил олгогчийн 8.5-ыг бууруулж болохгүй юу? Тэтгэвэр өмчөө хүмүүсийн яг эрхшигт 100% нийцсэн эрхшиг хангасан энэ төсөл болж чадчих байгаа юу? Энэ даатгалынхан зарчим маань хэзээ ажиллах юм бэ? Би сая тогтолцоонд одоо харсангүй. Энэ төрийн байгууллага биш байхгүй юу? Хитэн дөрний шинжилгээ төсөн тэр дээр ногдтдгээр ахчих байгаа. Өнөөдөр бид нар шинжилгээ бууруулах юм бол тэр хүмүүсийн ирээдүйд авах тэтгэвэр маш бага болно. Тийм учраас өнөөдөр бол шинжилгээ тэтгэвэр бодох хоёр харьцаа 3 дахин зөрүүтэй байна. Хуулийн хамгийн гол концепт бол та бүхэнд хэлэхэд бол хуваарлалтаас хоригдлол руу гэж байгаа тийм ээ. Тэгээд энэ дээр сонцолч хэлэхэд хүн өнөөдөр өөрөө хоригдлол үүсгэжээд нэрээ санда хоригдлол үүсгэжээд тэр мөнгөө эргээд одоо орон сууцын эхний одоо урьдчилгаа болон боловсрол эрүүл мэндэд зарцуулах энэ бодлыг бүрдүүлж өгч байгаагаараа хамгийн их онцлог байгаа. За, нийгмийн даатгалын тухай хуулийн багц хуулийн төсөлд нийгмийн даатгалын ерөнхий хууль, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэврийн тухай хууль, нийгмийн даатгалын сангаас олох тэтгэмжийн тухай хууль, хувийн нэмэлт тэтгэврийн тухай хууль зэрэг 5 багц хууль бий. Хуулийн багцад нэг шин зүйл нэмэгдэж байгаа нь иргэд нийгмийн даатгалаас гадна хувийн даатгалын компанид даатгуулж тэтгэврт гарах үедээ олон газраас зэрэг тэтгэвэр тогтоолгох боломжтой болох юм. Хуулийн төсөлтөө иргэд танилцаж идэвхтэй саналаа өгөх хэрэгтэй байна.